Хүлээгээ сууж байна. Бид хоёр. Одоо 3 цаг явахдаа би бол кино үзнэ. Манай хүн унтана гэсэн. 올림픽공원 사무장입니다. 저희 승무원들은 진심을 다해 울란바토르. Одоо би тэрэлж явах гэж байна. Вау. Гэхдээ нэр Монголд ирээд нэрээ цаг агаар нь үнэхээр өөр гэдэг аймар мэдэрч байна за юу. Миний арьс Солонгост байхдаа бүр аймар тостой байхгүй юу? Тосорхог. Тэгээ ингээд юм түрхээгүй байхад хүртэл ингээд тос ингээд нүүр ингээд юм байгаа мэт төрөөд байсан. Тэгсэн чинь Монголд ирсэн чинь эсрэгээр аймар хуурайшиж байна. Бүр ингээ амьдралд анх удаа арьс хуурай гэдэг мэдрэмжийг мэдэрч байна. Вау. Тийм арай гайгүй тариад байсан л та. Энэ жоо аймар царайтай биш юм. Аймар харагдах юм. Аа, сүй. Явж гинэ. За яваарай яваарай яваарай. Яваарай яваарай яваарай. Гараарай гараарай гараарай. Гараарай гараарай гараарай. Одоо болно шүү дээ. Хөөрхөн хөөнөрөө хамт гарч шít. Яасан хөөрхөн. Тэр цаанч нэг үлдчихлээ дээ. Энэ өвлийн ич болж. Би тэр лагер дээр ирсэн чинь юу яагаад хэдхэн хоногийн өмнө түшхүүрийн юуг зассан юм байна л даа. Тэр чи тэр нь гэнэт болохгүй байж таараа. Тэрнтэйгээ сар цаг зуурлаа. Тэгсэн чинь орж ирсэн чинь одоо тогны асуудалтай. Тогоо хүлээж. Аймар хийн гэж ирсэн чинь өөрөө өөртөөгөө ярьж явах үед. Тийм болохоор гал нэг Тийм юу энэ ямгаар Тийм. Хоёр талаас дараа Би тэр нөгөө тогныхоо асуудлыг шийдчихэд байж байгаад өлсөөд юу идэх үү, хийгээ идэх үү гэж ярьж байснаа залхуураад буцаж тэрэлжээ хот руу ирээд KFC захиалчаа хүлээж байна. Маш л extreme байгаа биз. Бид хоёр үүрээр 4 гэж ирчээд унтаад 9 гэж сэрээд тэгээд өглөө айл хэсэж байгаад тэгээд Бэлгүүнэгийн хоёр найзтай, багын найзтай Тэрэлжин лагерт чиллрээд байж байлаа. Хөөрхөн хөөрхөн. За өнөөдөр музей үзэхээр гарах гэж байна. Кофе уух гээд мега орж байна. Аа одоо энэ чинь 100 м гэж шин. За саяны олж харсангүй. Next. Би музей аймар үзмээр байсан байхгүй юу? Өнөөдөр ямар тааж Чингис хааны музей бол заавал орчоод тэгээ ойрхон бас нэг музей ах шиг байсан тэр лүү нь орвол орчоод. Тэгээ За Монголд ирээд хэд онж байна? Хэд онж байна? Өнөөдөр 3 дахь өдөр гэхээр чинь хагас бүтэн сайн нэг дэх хоёр дахь 5 өдөр өнгөрсөн байна. Хөлөөр наадлага торомт дээр идэг шиг. Цаадлах чинь хаазан за юу. Гიშгэл хурдан явна явна гэсэн үг урагшаа за юу. Ер нь бол юу. Энэ урагшаа явах юм. Энэ зогсох юм. Хурд нэмдэг л гэсэн үг байхгүй юу? Наадлынх нь болохоор торомц. Энэ торомц. Аа. Өнөөдөр удаан гიშиг. Гიშиглээ. Энэ дээр дарах юм бол машин чинь гасна. За. За гიშгэж. Чи ингээ гэрэл орж ирж байгаа ногоон гэрэл. Аа, тэгээ асуучих. Хулаа. Бишгсэн мөн сая. Аа, за. Өө яа бодох. Болоо. Явна штэ машин чи яа Явж. Ингэж огцом гიშгэхгүй торомсоо. Аа, үгүй явд юм уу? Тэгээ угийн жоохон явдаг байхгүй юу? Огцом гიშгэвэл бензин хурдан дуусна шүү. Аа. Жоохон хагас дээр явсан ч яах. Тэгээ хагас дээр жоохон гიშг гიშг. Жоохон гიშгэр Зөөлхөн. жоохон зөөлхөн. Зөөлхөн. Аа. Яараа гоё юм те. Ямар гоё юм биш ээ. Чи зүгээр жоохон бие дасгах. Мм. Зөөлөн зөөлөн одоо аваа аваа дөлн. Ой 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 ой. Ингэж огцом гიშгэхгүй. Наа чи аймар Зүгээр хаяж хөлөө. Тэрнээс зүгээр авчих. Аваад 이 одоо ингээд хөл чинь 이 хөл заяо. 이게 자 탁 하지 말고 약간 이렇게 하는 거예요. 이렇게. Тэнд гიშгвэл бид нар урагшаа энийг мөргөж Тийм, тийм. Тэр чи аймар огцом гიშгэд байна. Аха. Чи наадахаа жоохон гიშгэд сур. Жоохон Зөөлөн. тийм хөлөө жоохон дасгаад. Ингэж огцом байна. Зөөлхөн. Битгий ингэж ер нь торомсож Хойно сууж байгаа хүн чинь явж байгаа хүүгийг чинь мэдэхгүй байх хэрэгтэй байхгүй юу? Аа. Мэдэхгүй байх хэрэгтэй. Машин байх ба цаашгаа харна штэ. Баасан дээр бас. Тэгээ хоёр талынхаа толио хараа яв. Хажуу талаа. Нүр сайн. За багасаа. За одоо тойрон дээр зөөлхөн алгуурхан. Хаяж хаяж за одоо жоохон урагшилж байгаа. Урагшилж байгаа тавь штэ. За ийшээ дар дар дар. Өрүүл Аа жоохон дар. Жоохон дарч. За одоо Одоо тэгш. Одоо тэгш. Одоо тэгш. Тэгшин байгаа. За торомсоо жоохон жоохон гიშгэ. Өө чи ингэж жоохон жоохон дарчхал бариг таа шиг. Аа. За гიშгэ. Манай нөгөө нэг юуны багш ямар яг ийм Жоохон байгаа урагшиж жоохон. 근데 энэ шугамынхаа яг хоёр талынхан яг гол явж байгаа гэдгийг яаж мэдэх вэ гэхээр одоо яаж мэдэх вэ гэхээр хоёр ингээд гэрлэнд чинь шугам нь харагдах хэрэгтэй байхгүй юу? Тэгжээж яг гол нь Харагдаж байна энэ хоёр гэрэлж байгаа. Хоёр харагдах. Одоо яг энэ хоёрын гол руу хоёр камертаа хараад. Юм билээ. За, торомсоо зөөлөн гიშгэлээ зөөлөн зөөлөн. Аа. Жоохон урагшилсан ч болно. Одоо харагдаж шин. Тэгээ тэр цаадлаа харагдах. Ер нь баримжаагаар бол Тэгээ одоо яаж жоохон ингэ ингэ хаашаа эргүүлсэн санаа л. Паркинг энэ дээр паркинг дээр зогсоож болно ингээд зогсоож. Аймар юм байна. Энэ чи яг энэ зам дээр л явбал явах одоо өөр зам руу орчих юм. За сууцгаагаарай. Ядарч байгаа билүү. Тэр ингээ амарч шээ. Тэгээ шин ядраа шин. Эсвэл чи энэ дээр суугаад би надад. Тэгээ ч бай. Бууж чадах уу? Дөрөв. Аа өдөр би уг Солонгосоос усны гутлаа авчирсан байхгүй. Тэгсэн чинь өөдөр яг бороо орж байгаа өдөр усны гутлаа өмсөөгөө гараад ирсэн. Айгуу тэнэг. Тэгээд л өмнөд гутал нь ороод явах нь дээ. Бид хоёр одоо би нэг худалдаа хөгжлийн банк юун дээр данс нийлгээд Бэлгүүнээ бас жоохон хөөцөлдөх ажилтай гээд явж байна. За пирожки гээд хүлээж ийн. Тэг нэг хоноо мэддэхгүй. За дөнгөж сая аймар их бороо асгарсан ихэд итгэхээргүй тэнгэр байна төхөө. Одоо данс нийлэх гэдэг үү? Йой данс нийлэгчлээ. Би сая данс нийлэх гэж 30 минут болсон. Шок. Одоо миний ажил ингээд дууссан. Одоо найз залуугийнхаа бичээ хэрэгт жоохон туслаад тэгэх юм бол бид хоёр яг Монгол дахь яг чухал ажлууд дуусаа. Оо нэг. Хоол, хоёр хоол, гурван хоол, дөрөв, Энэ хамгийн наад чинь хамгийн боловс таван хоол. хамгийн толигүй. Одоо дахиад нэг хоол. Энийг идэж байхад нэг юм. Та нарыг аваагүй. Би өөрийнхөө энийг авч. За, дахиад нэг хоол. Нэг авсан. Ирсэн, нэг нь ирсэн. Йой. Зайсангийн дооц түр аймар идлээ. Йоо, энийг бас боо. Наад одоо хамгаалах хоол зөндөө. Ямар уул гарч байгааг нэ? Богд уулын лиг тассан гэж байхгүй. Тэгээ зайч нь энэ сагтаж ирсэн. Тэр талаар арай жижиг юм байна уу? Тэр Тэгээ энэ дээр гарчвал болох. За, би одоо хамаатныхаасаа гараад Момогийнх руу явж байна. Момотой уулзах гээд. Тэгээ би бүр аймар сайн аймар тийм гэргүү хүний мэдрэмжийг мэдэрсэн. Тийм унтлагын хугацаа уусан тул байхгүй юу. Тэгээ ингээ алхаа явж байсан чинь бүр аймар гэргүү мэдрэмж. Аймар ингэсэн. За, өнөөдөр ахинийх руу явахгүй гэж нэг тэгж байгаа юм шиг. Тэгээ миний Монголд ирээд ууж байгаа анхны жинхэнэ кофе. Би бүр аймар их fail дсэн. Яг Монголд ирчихээд л дараагийн өдөр нэг кофе шоп ороод хөт уух юм авъя гэж тэгсэн чинь хүмүүс хөт юм гарахгүй гээд. Тэгээ тэрний дараа бас ингээл кофе шоп ерөөс таарахгүй. Захаар байгаад байгаа болохоор төв рүү орж ирээгүй. Тэгээ би бас нэг автомат машины кофе бас хашаад авч ууя гэж гэсэн байхгүй. Тэгээ мөстэй бас ванила латте авсан чинь мөсгүй за юу. Зүгээр нэг сүүний амттай тийм кофе гарч ирээд. Тэгээ аймар fail дээ. Тэрнээс хойш за энэ кофе би бол кофе уухгүй байна гэж бодоод байж байсан чинь энэ бол сайхан байна. Намайг бид хоёр уулзсан. Хөө аймар тэнэг юм болсон за юу. За, яасан. Би нөгөө нэг хотол ихтэй говноос нөгөө баахан баримт авсан шүү дээ. Тэр охтууд чинь бараг 3 саяар юм авсан за юу. Тэгээ би тэр говны энэ баримтыг агаад өгсөн байхгүй бай энийгээ даруул гээд. Тэгсэн чинь агаа чижээс 50 мянга авсан гэвэл яах вэ? <gasps> Би өөрөө хийгээсэн юм шиг. Манай зүмээ ийм юм авч гисэн. Яа. Би шамарсан аа. За, энэ надад зүмээ ийм том зайрмаг, ийм том шоколад, ийм том кола авч гисэн. За, одоо зүмээ том гартай. Одоо би том Номоогийнх руу орж Номоог зүтгэх гэж байна. Номоогийнх зүтгэн. Юм зүтгэж. Зүтгэж тоо. Таад мөсөөрнө гэж аах уу? Хайж үзсэн юм за. Энэ бас жоохон мөс хийж өгсөн. Аялал бол өөр газар бас байгаа. За, тэгээд ер нь иймэрхүү. Ер нь иймэрхүү. Орой нь яваад өглөө нь очоод за чи Шингампигоо үзчихье. Би усан дээр ороод ирье за юу. Оо, нэрээ би хоёроо хийн хичээ уртаал суугаад байдаг юм гэсэн. За, би усан ороод гараад ирье за юу. За, би энэ ч юм аа. Ойхол. Чи Шингампи жаасан? А, би одоо Шингампи жаадаагүй за юу. Би бас жаахтаа чадах. Хойлоо ер нь тайван гарах юм байна те. Тий. Одоо угаасаа халуун байгаа чинь энэ юм хийчихэл. Чи усан дээр ороо. Нэ долоон орчдөг юм бэл. Орчихгүй да. Орчихгүй. Өргөе. Утас өгчдөггүй. Өө, sorry. Зүгээр үү? Юу вэ? Хо таны порт. Яах гээд хүн хөл юм даа. Baby хөлтэй. No. We need to start it now. Йой, би аймар дарамтанд амьдарч. Яа, одоо хичээл сонголт гэж аймар хэцүү юм байна. За, бид хоёр одоо Нарантул цах орж байна. Нөгөө нэг кофетойгоо. Хай. Хөргөгчинд хийж байгаад яг автаа гарч биштэй ав. Тэгээ хамгийн сонирхолтой зүйл нь би Нарантул зах ерөөс орж үзэж байгаагүй. Одоо анх удаа орж үзэх гэж явж байна. Монголын хамгийн том зах гэсэн үү те? Бид хоёрыг харахаа. Гоё юм байна гэдэг байхгүй. Энэ их гоё зүйл байна. 그러네. Яг бид хоёр жоохон дүрэм зөрччихлөө яах вэ? За агаа уучлаарай, намайг хүлээгээрэй. За байж байгаарай, байж байгаарай. За, бид хоёр Нарантул дээр юу? 마음에 드는 거? Тэр Red Bull. 미친. За. 나 Доотлын. Оо. Vibe нэлээд. Бид хоёр захаас би энэ халуун савны ав. Яг манай гэрт тохирсон цэвэрхэн цагаан. Яг уу сайн халаах эсэхийг сайн халуунаа барих эсэхийг сайн мэдэхгүй л байна л та. Тэгээд ёо. Олон хүний дунд Аа. тэгсээ түрүүчээ алдчихгүй гээ хайгаад. Тэгээ юм алдчихгүй гээд замаа хайгаад. Замаа зам мэдэхгүй. Мөргөлдчихгүй гэж дайраад. Харин тэгсээ хурдан алхчих гээд дайраад. Аа. Аймар ядарлаа. Аа ёо. Би нэг машины муухай үнээр муухай юм аа. Сая намайг дунд ярьсан тэр чиг банз би яриач. Бид хоёр сая тэр нөгөө энэ захын дотор нэг барилга байдаг юм шүү дээ. Тэр барилга руу очиод энэ гоё гоё домп хайгаа явжсан байхгүй юу. Тэгээд нэг газар ороод их чи энэ чи домп хаана идэм бол гэсэн чи их яг хойно байсан юм байна л та. Тэр хойно талын хаалган дээр. Юу ч гэж яваа гэсэн. Яг хойно ч юм биш, чи хардгуу мөн. Харагдахгүй байна уу гэж. Мэдгэн яана одоо харж байгаа гэсэн. Урдаа хараач гэж. Тэгсэн тэгсэн домных нь хүн нь байхгүй хаана энэ хүн нь хаана байгаа юм бол гээд нөгөө гэсэн чи тэр их хойноос дом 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 гэж хашгираад зөө. Тэгсэн нөгөө домных нь эгч нь ирээд харж ирсэн. Бид хоёрыг царай харуугүй юу. Зөв сонирхож байгаа юм биш гэсэн яваад өгч. Үн мүний нийлж ирэхгүйгээр зөв хаяа яваад Тэгээ зүгээр сонирхож байгаа юм биш дээ. Гэж яваад өгснөөс хараас яг авахгүй юм биш дээ. Энэ хүмүүс чинь ингээ яваад өгс тээ. Харин тий яг аймар тий. Йоо. Нэр мэрээр дуудаж байгаа ч дом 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 гэж дуудаач. Йоо. Йоо. Йоо, миний өмд. Аймар гүн татсан хийж чадсан. Арай ийм том юм шиг дээ. Оо. Арай арай. Байж. Өө. Тэгээ Монголын энэ нэг хэцүү юм те. Жоохон бороо орчихоор ингээд ааха. Аа. За бас ингээд ийм зам гарч үзэх юм байна. Оо, өмд нь орч. Оо, шипа. Аа, shit. Яа. Оо, тэнцээ зүгээр зам биш. За намайг уучлаарай. Энэ замаар явъя гэж гүрийсэн. Би ч гэсэн өмдөө муухай болгочлоо. Тийхээ явъя гэж. Тэр ирснийх гүрийндээ байлаа. Бид нар Meat House гэдэг манай найзын хоолны газар орж ирлээ. 떡볶이 있네. Хөөе, бид захан дээр аймар гоё секси харсан шин. Хоёр Захан дээр секси хаа. Завхных ер нь секси. Биш биш. Зах дээр бүр аймар стиллэг заяа. Завхан гэж. Зүгээр парк л үстэй. 아하. 나 너무 신기해. 아나 байгаа зү. 그니까 би араг 너무 어리다고 많이 봤나 봐. 저는 너무 жоохон бити бас. Оо яа хөөрхөн зүрх мөрхтэй. Яадаг дуу байна чи? За болоо та хоёр. 귀여워. First time park. 귀여워. Томээгийн утас. Октодоор явж. Түмээ зураг харж байна. 8 10. Тэгээд байна. Тэгээд хэзээ ч хийж үзэхгүй. Сая номоноос хулгай буучвал яах вэ? Буучих гэж нааж. За пинна түлхий. За. Нээрэн гэсэн юм. Ой, та нар ямар амар юм бэ? Чажуугаас чажуугаас. Биз биз тань дээ. Би бол чаднаа. Тэгэхгүй шүү. Та нар бүр яг дирекшн дээр хүжээдэг гээ яаж байгаа юм чи ингээд. Одоо гараа ингээд Би нэг 1등이에요, 저는. Тэгэхгүй юм. Эднад 21 настай гэж та нар бодлоо. 15 настай хүртэл чинь. Яагаад аа? Амар лаш. Амар. Өмнөөс нь чи. Дээр нь хүлээд тавьчих. Дээд талд нь. 할 수 있어. Би тэ салхиас эхэлж одоо хавьд юм уу дөө? Аа, гэхдээ сайхан унтах юм шиг байна. Нам унтах юм шиг байна. Ийшээ гарах нь зөв үү? Хашаа руу гарах хэрэгтэй юм болоо. Good morning. Oh my gosh, дахиад нэг бодог гарсан байна. Одоо сэрээ шууд хувцаа өмссөн. Гарч ийна. Одоо замдаа нүрээ будах гад. Нүр будах аймар хэцүү. Бид хоёр өвөөгийн нэрцэн одоо өвөөг нь өөр тийшээ хүргэж өгөх гэж байна. Ёо юу байж та энэ. Өвөө эмээ хоёрын. Өвөө эмээ хоёрыг өөр тийшээ хүргэж өгөх гэж байна. Би сая Билүүнэгийн өмнөөс судалж өмслөө. Ямар үнэтэй? 강원도인 тийшээ 강원도인 насан чарал, насан чарал. Ямар сайхан байгаль вэ? Шинэ шүл уугаад алж гин үү? Алж. Арай оруулахгүй мó уустаа. Оруул. Тэр нам гаргал та. Чиний юу тарахгүй. Аа! За ганцхан ингээс үүссэн. За. За доош. За тэгээд За баярлалаа. Үу гоё юм. За.